Green Hill Villa хотхонд 536 м квадрат Twin House танилцуулж байна. Богдхан уулын бил Арцдын амны үзэсгэлэнт байгальд хотын төвөөс 15 км зайтай байгальд ойр нам гүм 5 тухтай орчинд байрлаж байна. Төвийн дулаан эрчим хүчинд холбогдсон Франц дизайн чулуун фасадтай. Хотхны 70% нь ногоон байгууламжаас бүрдсэн. Уулнаас урсах сэрүүн горих, байгаль хүний биед хоргүй материал бүрэн автоматжуулалтын системээр тоноглогдсон. Хотхны төлөвлөлтийн хувьд 30 айлын Twin House бүхий нийт 5 га талбайтай. Үүнээс ногоон байгууламж нь 2 га. Өөрийн эзэмшлийн талбай нь 0.5-аас 0.9 га байх юм а. Тагтны хувьд 8 м квадрат бол террас 22 м квадрат талбайтай. Төвийн шугамд холбогдсон газар хөдлөлтийн 6-аас 8 баллт төсвөртэй үерийн ус зайлуулах 70 бүхий цахилгаан болон халаалтын их үүсвэртэй хотхон юм а. Хотхны автоматжуулалтын системийн тухайд хамгаалалтын систем, цахилгаан хэрэгслээ удирдах систем, ус алдлалтыг зогсоох систем, галын тохиол бүхий системүүдтэй.